За, цах таргуу тарга сайхан хурдж байна уу? Сайхан хурдж байна. Цах турч тарган сайхан хурдж байна уу? Сайхан, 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 сайхан. За, дүү уран бүтээл өндөр. Йоо, өндөр, өндөр. За, ахын уран бүтээл өндөр. Өндөр, амар өндөр. Уран бүтээлээ төөр бол явж гээ да. Аа. Удахгүй тоглолттой их гэл. Тэ ахын энэ жил нөө 100 жил яа. Нутгийн 100 жил, нутгийн 100 жил яа. Хоёлаа ч удаа. Хоёлаа ч удаа тийг нэг нутагт өсөлтэрсэн. Тэрхэн аймгийн 100 жилдээ нэг гол төссөн ба шүү дээ. Нэг голын уснаас хэдэн жил цугуу. Бадын гол төссөн бай. Цүлийн гол хоргоо. Эн тэр тухайга бодглохлаар ч удаа тийг л. Ер нь бол манай Эрдэнэ сантай бадын гол их олон сайхан урлаг соёлын өсө төрсэн ба шүү. Тийм ээ, одоо бас уухаас хулаал байна шүү. Дуучтаас бол юм байна. Дуучтаас их байна. Одоо зураачтаас их болсон шүү. Уран зугаас тэгээ чамаас өөр юм байна. Ойлгой гоо. Цээж амсар, мөрлөг судлаа, шайдад, дашвалдан гэд мундгууд биш. Аа, мундгууд байдаг болохоор чи каллиграфи мастер Баттүмөр гэл. Тийм байна. Ахны ах нь бол уран бүтээлээ хийгээд нутгийн 100 жилийн аймгийн 100 жил яа юм бэ? Энэ жил ч бас их олон 100 жил давтцсан. Тэнд тоглолт чи хийх юм бэ? Одоо 4 сар 27-нд шүү дээ. 4 сар 27-нд одоо удахгүй боллоо тийм ээ. Тий, боллоо. Тэгэл хорвоод би үлэх гэж төрөөгөө, хорвоод би дуулах гэж төрсэн юм аа гэл тавьчих шүү дээ. Унахгүй. Анаахи хийсэн дуул чинь болохоор. Тий, энэ байхгүй яа. Дуу таарав тийм ээ. Тий. Энд чинь ганах хөгжмийн бичээд, ган дуулах ах хөгжмийн бичээд. Манаас сумын цагдаа Мягмар хийж байгаа чинь маг ах шүлгэнсэн шүү дээ тий. Тэгээд энэ дуу чинь цомог болоод гарцсан дуутай харуул нэртэй цомгийн маань нэрэнд ороод явдсан. Дээрээс нь одоос 4 сарын 27-нд миний тоглолтод бас дуулагдана. Тий, тий, хорвоод бий болох гэж зэрэг хорвоод бий болох гэж төрсөн юм аа. Үгүй нэхгүй маг ахын хаанаас гарцсан юм бэ? 2008-9 онд ч үлээ. Би бас нэг тоглолт хийчихээ дараа нь л да. Тэгээ нэг ганаахтай таарал яваад ичихээн. Ахт нэг ийм дуу бай. Олон хүн дуулсан юм аа тэгээд. Одоо яг хийгдсэн мэгцэн сайн мэдэхгүй юм зэрэг уухандас аваад. Гэхдээ үнэхээр л би яг энэ харваад чинь дууралгаар амьсгалах гад дуулах гад төрчихсөн л дэр шиг байгаа шүү дээ. Таныг дагаад нутагтай айл гэсэд явж явах та. Одоо энэ одоо яг ингэ сууж явах юм юу бол ерөөсөө санаж байгаагүй уу штэ тийм ээ тий. Яг би ч одоо гэхдээ би чамаг би зөндөө дагаж явсан. Өрөм тодгоор ингэж багтаа л одоо таныг дагаад танай ангийнхныг дагаад цагаан сараар айл гисэл явдаг үү? Тий, хоёлаа хурдан мөрөд цугмддаг байла. Ахад ч одоо баг уяач болчихсон ш. Амаг онжоохд уяач болчихсон байсан баг. Тий, цуг уралдчихлээс л да. Би зайд уралддаг, чи өмэлтэ уралддаг байгаа бүү. Тий. Гүрцдэх юм барбартай. Би далигч батал цугмар мөр дээр байгаад зайд уралдаал. Унгаж явах юм. Цагаан морь өмчсөн. Дараа нь тийм ахихаан бор морь өмсөв гэдэг нь шүү. Тийм. Манай гүрсдэх юм морь ч хурданч морь байж тээ, тий. Тийм ахих нь одоо 4 сарын 27-ны тоглолтын дээр морины тухай ус хэд хэдэн цахан дуудалдаг л да. Тий, тэгээд бичний уран бүтээл шуулцсан. Одоо их сургуулийн ангийн найзууд одоо Чока, Байна, Жахаман ус байхгүй таарх юм байна л да. Байж болдогт оролцсон үү, тийм ээ. Монголын ард түмний бас зүрх сэтгэлийг бас нэг хэдэн минут хэдэн секунд жолтхоно тий. Тий, хамаг одоо буруу нийгмийн буруу зүрх үүнийг мартуулж яадаг юм чинь уралдаг дуу. Одоо таны энэ сайн айдо одоо миний хийж байгаа бүтээл зураас болгоно одоо ингээд нутгийн салхи тэр нутгийн уул усны хөг их шиг ингээд тогтцоо байгаа шүү дээ. Тий. Цаараасаа тийм ээ. Тий. Тэгжээж бид нар чи бас ингээд энэ гоё урлагийн өртөндсөд одоо хүртэл ингээл амьдсаар байна. Өнгөтэй харагдана, атын барь
дохэн төрлөг сонсогдно самса серхруда тандан зовно сантин сэхэр мутагни самца ганахта баярлт юм уу энэ яг хөө завшааныг ашиглаад одоо хөгжмөс хөлч хан тулгах та одоо тэг мягмар хийх та баярлаа ийм цаг уран бүтээлтэй болгож те ард түмний бас сонсох дуртай бас нэг цаг уран бүтээл болгож гэсэн ийм цаг уран бүтээл арилсанд баярлалаа манай ганах чинь бол одоо ер нь үл хавьсдаг шүү тэг яг баярлж авдаг тэг дуутан хорво гэж дуу гих мэтлэнгэр тэгэд анх клипийн би бас манай бүрийн шиг болд нь шүү дээ. Тэгээд бүрийн шиган дээр очиж зургийг аваад тэгээ бас нутгийнхаа анхнаас зөнд их олон хүнд хэлсэн юм аа би. Ингээ дуутаа хараад дууны.
зураг авалт явуулж ин шүү. Визуал гэдэг студ ингэ чаргал гэдэг бүсгүй хийжсэн тухай үед тэгэх гоё. Тэгээд яг тухай үед тэгэл яг зуны дэлгэр цаг болсон. Бөөрийн шагаад чинь гоё ингээл бороотой тий. Амар гоё бороотой тий бороо. Бөөрийн шагаад шагааны ухаа явуулд бол бороо авдаг тий гоё олончлалтай. Йой тэр одоо дахиад тэр бөөрийн шагаа маань тэгж урсдаг гоё болоод одоо тэр сүүлийн үед бас манай нутагч бас бөөрийн шагаа амар гоё өргөн дэлгэр хийдэг болсон байли. Тий. Одоо аргагүй тий. Халахын одоо тий харваа чи одоо яг тэнд болж байгаа сэртнээсээ тийм ээ одоо хэрэг бөөрийн шагаа гэж түүхтэй халахын шагаан тойрм шагаан тойрм тий шагаан тойрм гэдэг хардаг тийм юм тийм сайхан одоо тийм сайхан нутаг усан төсөө төрчихсөн тэг одоо нутгийнхаа 100 жилийн ойд зориулаад ард түмнээ бас нэг нутгийнхаа ард түмний тэр тусмаа Монголынхаа ард түмнийг би одоо Улаанбаатар хотын балаас юу би балаас тэгээд байгаа тийм учиртай л да тэгээд одоо цаанаасаа нэг өгдөлтөө одоо жишээлбэл миний аавын талчил одоо дандаа зурнал ус одоо байна чи. Гэтэж дээр одоо үгэд цэгдээс ч дуучин хүн байсан л байдаг тий. Тий. Манайх ч гэсэн юм ялгаа байхгүй. Миний ээж аав ирч бас амар гойд болсон шүү. Манай аав гойд ямар ээж амар гойс бараа. А ээж ч сайн болдог тий. Тий манай ээжийн тал одоо ер нь удам судраа сайн мэддэг юм шиг. Ээжийн тал их орон гойд дуучинтай. Ийм л манай ээж их гоё тоо. Одоо тэр нөгөө нэг манай бүрэнгийн бистэн хосооч бас манай ээж ин л аваад гээд байгаа. Хос ууй тий. Эхлээд зэрэг бид их удан байгаад тий. Тэгээд ер нь бол сүүлийн үед тэгээд одоо нэг тавлч төхлөө би ч бас нэг жаргалтай болтгоо гэх нэг сайхан уран бүтээл хийж мэдчихээд байна. Самдын чахлан гişүлэг оцсон гэрднийг арилгаа энэ дэг бол цанс. Одоо өөрхөн энэ дооч бас ард түмний зүр сэтгэлд бас амар гоё хүрээд. Тэгээ одоо ингэ цагаар хурж яхад нь бас нэг ард түмэндээ зориулаад нэг цаг уран бүтээл хатагталтыг хийж санаа талах юм гэж зүгээр юм байна гэдэг. За тэгээд ахтаа тоглолт нь амжилт хүсье. Баярлаа. Тий уран бүтээлийн маш өндөр амжилт хүсье. Адилхан уран бүтээлч болсод Монгод хямар тоо. Уул усан үссэн. Нотгийн минь уул улс улам их амжилттай уулаарэ гэж өрөөдөө. Баярлаа дүүдээ баярлалаа. Чамд ч гэсэн уран бүтээлээ сайхан өндөр амжилттай хүсье. Баярлалаа.
хатарач эх үрсигэ цая гүшэ цансана дуртай монголын ард түмэнд бас бүгдэнд наад жаргалтай болтгоо юм их сайхан өрөөлөөр тавхан тэг юм инчилж байна. Тэгээд энэ маш гоё тийм уран бүтээлүүдэг хийд болж исэн. Одоо энэ найс нөхд маань хүртэл одоо миний бидний одоо миний үеийн сайхан залуучууд маань энэ анцгийн л удаа гэд энэ дууга зориулаад манай найс усгүй зориулаад миний өмнөс дуулаад өгөөч гэсэн саналуд хийдэг байсан. Мөн дээрээс нь тэр хайр их шиглэнгээ тэр сайхан дуугийн маань энэ дуугийн маань гэдгээр ингээд миний үеийн маш гоё залуучууд их олон сонсдог. Одоо юу гэдгийг одоо нэг октоуч амир хөргөн шүү дээ. Одоо тухайн үедээ одоо ингээд хайр сэтгэлтэй болоод нөө одоо залуучууд их амир их гуйлгэн шүү дээ. Тэгээд нөхдүүд одоо тэгээ гуугаад одоо яадгийн зөвшөөрдгөө байсан юм яасаа. Одоо бас нэлээд хэд хэдэн залуучууд би миний ойр татны найзууд нэр ингээд найз нэг юм охинтой танилцсан юм аа. Миний найзтайгаа очиод энэ дуугаа дуулаад өгөөч. Тэгвэл энэ дуус амар гоё дуу гэдэг. Ер нь бол энэ дуу дуулуулаад найз усгүйгээ гуугаад, танилаад, суугаад, гэр бүл болоод өнөөдөр ч амар гоё аз жаргалаар дүр амьдарч байгаа. Бас миний мэдхийн хичнээн хүмүүс байдаг. Мөн одоо миний мэдхгүй бас их олон хүмүүс байгаа ах гэж би дотроо боддог. Энэ дуугаар хөглөгдөж, энэ дуугаар их нэртэйгээ, найз усгүйтэйгээ аж амьдралаа холбосон энэ сайхан хүмүүстээ би бас баярлаж талархаж явдаг. Тэгээ бас энэ хүү ганцхан л удаа гэд энэ сайхан дуугийн маань үлзий баяр гэж одоо маш саа хөгжмөн зохиолч үүдэг. Энэ үлзий баяргийн хөгжмөн зохиолчтойгоо хамтраад би 2-3 уран бүтээл хийсний нэг нь одоо энэ ганцхан л удаа гэж Эрдэнэбаатарын шүлэг одоо үлзий баяр аялгын ийм сайхан дуу байдаг. Баярсан талархснаа илэрхийлье. Тэгээд ирээдүйдээ хэдүүлээ бас олон сайхан уран бүтээлээр учрын залах уу хаа гэдэгт би итгэлтэй байгаа. Одоо энэ 4 сарын 27-нд болох жаргалтай болтгоо аймаг сайхан тавталтан дээр минь ирж одоо энэ хүү сайхан дуугаа сонсож сэтгэлийн хаан бас тэр гоё цэнгэлийг тэр гоё капиг аваараа гэж би танарсаа хүсэх байна. Тэгээд Sana bakıl şu hemen, sana
Thank you.